цахилгаан шугам тоногдолд засвар үйлчилгээ хийхдээ энэчлэлийн хувьд уламжлал ёсоор нийслэлийн төвийн 6 дүүргийн нутаг дэвсгэр болон Төв аймгийн нутаг дэвсгэрийн хэмжээнд үргэлжлүүлнэ. Ингэхдээ энэ онд 202 тэрбум төгрөгийн төсөвт өртөгдсөн урсгал зүйн ажлыг өөрийн хүч хөрөнгөөр хийж гүйцэтгэхэр болсон юм. Тэгвэл одоо үзэгч та бүхэн энэ урсгал засварыг хийх хугацаанд цахилгаан эрчим хүчийг төр таслах хуваарийг танилцуулъя. Өнөөдрөөс эхэлж байгаа засвар үйлчилгээний тухайд Сүхбаатар дүүргийн 5 дугаар хороо 51-40 24 дугаар байр. Мөн онцгой байдлын ерхий газар, онцгой байдлын ерхий газрын харьяа, гамшиг судлалын хүрээлэн, 1-р цэцэрлэг, нийслэлийн прокурорын газар, нийслэлийн хүрээ амарчих газар, ойр орчмын хэрэглэгчид 10 цаг 30 минутаас 16 цагийн орчим цахилгааны хязгаарлалттай байх юм байна. Харин Чингэлтэй дүүргийн засгийн газрын автогарааж тэр орчмын хэрэглэгчид 13 цагаас 13 цаг 30 минут хүртэл. Мөн Улаанбаатар дулааны сүлжээ компанийн их тойргийн насос орчмын хэрэглэгчид 13 цаг 30 минутаас 14 цагийн хооронд цахилгааны түр хязгаарлалтаа байх учраас эрчим хүчний хэрэглээгээ түр хязгаарлахыг зөвлөж байна. Харин маргааш буюу 3-р сарын 3-нд Сүхбаатар дүүрэг болон Баянгол дүүргийн нутаг дэвсгэрийн орчимд хэрэглэгчдийн цахилгаан эрчим хүчийг түр хязгаарлана. Тодорхойлбол Сүхбаатар дүүргийн 1, 2 дугаар хороо 1-ийн А, 2-ийн Б, 32, 31, 26, 39, 30 мөн түншлэн усны 6, 7, 9-р байрууд 31-р сургууль 143-р цэцэрлэг. Эдгээрийн ойр орчмын хэрэглэгчдийн цахилгааныг 10 цаг 30 минутаас 17 цаг 30 минут хүртэл хязгаарлана. Харин Баянгол дүүргийн 14, 18, 19, 17-р хорооны хэрэглэгчд болон 31-р сургууль 198-р цэцэрлэг болон 70-р сургууль болон түүний ойр орчмын орон сууцны хэрэглэгчдийн цахилгааныг 11-с 13 цагийн орчимд хязгаарлана. Цав сүрхийн хугацаанд цахилгаан эрчим хүчний хэрэглээ нь түр тасалдах хэрэглэгчдийг оршин байгаа газар нь баримжилж гаргасан байна. Цагаагарын болон болцшгүй сатлаас хамаарч цагийн хуваарт өөрчлөлт орох магадлалтай учраас цахилгааны хэрэглээгээ түр зохицуулалттай байлгахыг Улаанбаатар цахилгаан төвийн компаниас мэдээллээ.